Баянзүрх дүүргийн газар зохион байгуулалтын албанд жилдээ 10,000 гаруй хүн үйлчлүүлдэг. Харин дүүрэгт удирдах байгаа иргэдийн 50-аас 60% нь газрын албанд ханддаг байна. Тиймээс энэ асуудлыг шийдэх иргэдийн цаг зав, эдийн засгийн хэмнэх үүднээс 30 гаруй төрлийн үйлчилгээг и-газар gov.cgmn системээс авах боломжийг олгоод байна. Иргэн та газрын гэрээг гэрчлэгээ, кадастрын зураг хэвлэж авахыг хүсвэл өөрийн биеэр Баянзүрх дүүрэг дэх газар зохион байгуулалтын албанд ирэх шаардлагагүй. За, танд ухаалаг утас эсвэл компьютер байхад энэ бүх үйлчилгээг хүссэн газараасаа авах бүрэн боломжтой. Та и-газар gov.cgmn цахим хуудсанд хандан "Миний өргөдөл" цэсийг сонгон "Газрын гэрээг хэвлэх" хэсгийг дарснаар газрын гэрээ, кадастрын зураг хэвлэн авах бүрэн боломжтой. Та энэ мэтчлэн и-газар gov.cgmn цахим хуудсанд хандсанаар 30 төрлийн үйлчилгээг цахимаар авах боломжтой. Иргэн танд амжилт хүсье.